Хия хий. Яг зарим нь Rival Center дарсан байсан л да. За, тэрийг бол би ер нь бол жоохон бодож байгаад хий гэж бодож байна. За, тэгээд жижигсэн өмнөх бичлэгнийхаа giveaway азтан тодруулж, бүр өмнөхтэй 5 өдрийн өмнөх. За, тэгэнгүүт, guys, би ингээ giveaway видео гэж яг бичихгүй бол одоо яг бичиж жагаад ингээд бичлэгүүдээ ингээд тэрэн дээр нь тавьж байгаа шүү, guys. Тэгэнгүүт giveaway видео гэсэн байх юм бол шууд ороод одоо ингээд өөрийнхөө ялсан байна уу, үгүй юу гэдгийг сайн хараарай. За, тэгээд бичлэгнийхээ азтан тодруулцгаая. За guys, одоо хэдүүлээ ингээд link ээ тавиад, за, одоо ороод дараад, page дараад, за, comment уншаад, 7 хүн like болон subscribe дараад username бичсэн байна. За, тэгээд юу хэлээ дээ. За, тэгээд хий ясныг харцгаа идрээ. Los Cucarachos-ыг авах хүн. Бум. За, хактай бацаан, bro, чи ялсан шүү зөө. Манай хактай бацаан баг ойр алуу болсон байгаа. Тэгээд за, тэгээд bro, авах болоо да. Тэгээд би тэгвэл хэрэг хактай бацаан авахгүй бол дахиад нэг хүн тодруулчих. Бум. За, Яширо дахиад хожих юм уу наа, bro? За, хактай бацаан заавал авахгүй бол Яширо хоёр дахь авах гээд шүү. За, тэгээд энэ хоёр хүнтэй адилхан харж байгаа ч энэ хоёр хүнтэй бүр хоёр удаа ялж ин зарим хүмүүс нь бүр Яширо бүр хоёр удаа ялаа, бүр амар азтай юм. За, тэгээд ийм амар азтай юм хий хүсвэл нэгдүгээр like, хоёрдугаар subscribe, тэгээд гуравдугаар comment хэсэг username бичээрэй. За, тэгээд энүүгээр би одоогоор энүүгээр give хийн жоохон энэ жоохон бага байж магадгүй. Гэхдээ би бүр 20 саяар дараа нинэ. За, тэгээд дараагийн бичлэг биш бичлэгэндээ орцгоё. Өнөөдөр, guys, би та нарт хэлэх юм арчиж энэ тоглоомын нэрийг асуугаадсэн зарим хүмүүс. Аа, нэг хүн асуусан, тэгээд Tap to get rich гэдэг ийм нэртэй шүү заяа. Poor-оос, ядуугаас ингээ баян болдог. Yeah. За guys, тэгээд хэдүүлээ ороод ирсэн байна. За, тэгээд би хэдүүлээ Elon Musk-аас баян болох гэдэг шүү дээ, тэ. За, бүр 317 гэж. Э? What the fuck is that? За. Юу, орцгоё. За, тэгээд мөнгө хэр их олсон бэ гэж энэ бүр 3 billion хийгээд эхэлчихэж. Өнөөдөр, guys, өмнөх бичлэгнээс ялгарсан юм гэх юм бол би энэ нэг DJ kit үлээ мэдгүй, DJ-г авсан, тэгээд нөгөө крипто kit-ийг авсан. За, тэгээд хэдүүлээ мөнгийг аваад л ээж дээ гэж. Эдгээр бол бас амар мөнгө хийлдэг юм байлээ. Хийлдэг гинэ, хийдэг. Бүр 77 мянган diamond. Damn. За, rebirth, rebirth. Юуны тоноо, юуны төрөнд rebirth л хамгийн хэрэгтэй шүү дээ. 50K rebirth гэнэ үү? Хэдүүлээ бүр 50K rebirth хийх юм шүү дээ, guys. Пүү! Damn. Corrupted hacker гинэ. Би үнэн mad skin юм лүү? Энийг авах хэрэгтэй, бүр corrupted hacker руу дэвшсэн, guys. Өмнө би crypto bro-г авъя гэж бодож исэн. Нэг crypto kid, crypto bro хоёрыг ингээд нэг газар тавиад бас найзууд болгоод гэж тий. За, энэ та нарын бас бүр ахиж дэвсэлттэй, ахиж дэвссэн болохоор арай өөр газар, бүр шинэ газар тавина. За, сайн байна уу? Оо, байж. Тавиагүй байсан биш. А, энэ тавьж болохгүй гэж байгаа юм шүү. Аа. Хакерыг энд нь ингээл тэ. За, тавьцаа. Аа, сайн байна уу? Та биднэрт яг хэдэн төгрөг олж өгөх юм бэ? Дугаач, би ажиллаа чинь. Би таны царайг харж болох уу? За, чи. Аа, за, царайг нь харж болохгүй гинэ. За, явцгаая, guys. За, секундэд бүр 1.2 billion-ыг олдог болчлоо. За, Elon Musk, чи энэ бичлэгийг үзчихвэл хөөе. Hey Elon Musk, are you watching me? Би I'm better. Yeah. Би чамс баян. Yeah. Өтгс чи нэрээ Elon Musk үзснээ нааг яагаад хариу бичээ наах вэ? За, тэгвэл нэрээ би дуус дуус. Шууд Elon Musk-ын тослогоо дээрээ шууд намайг ирээд алах байх. Ой, бүр тэрбумыг уг нь өө энэ яах гэдэг нь тэрбумыг ямар их олж ийн өө. What the fuck, bro? Bro, чи бүр мөнгө хийхдээ бүр галзуу юу юу? Галзуурт юм биш үү? За guys, тэгээ нэг иймэрхүү байна. Нэрээ бас юу лээ, миний base-энд улаан гэрээ таарах юм шиг байна. Тэгэх юм бол одоо энэ нөгөө хакер ч улаан газар ажиллаа тий бас. Гоё шүү дээ. Гэтэ энэ Rebirth дээр уг нь энэ юм уу томсогдсон юм бах та. Энэ нөгөө нэг энэ барилга барилга тий. Би уг нь томсгодог гэж бодсон шүү дээ. Steal a Brainrot тэгдэг юм чинь тий. За, нэг хүмүүсийг харах уу та. Ой, тэр guy хардаг, guys. Тэр guy ийм юу юм биш. Ингээд гурван давхар юм биш. Guys. Guys. Энэ яаж чадсан юм? Ой, bro, чи яаж чадсан юм? Яаж чадсан? Аа, яагаад гацсан бэ гэж чи энэ Опононы биш дээ. Опононы 2026 онд Roblox дээр байсан юм шиг. Аа мэ. Манай цэргүүд гэж. Миний хувцастай яг гоё. Цэргүүд босоод гэж. Аа, угаасаа л босцсон байл л да. Энэ бүр юу вэ? Энэ ард нь хакерч шиг. Энэ guy ч бүр алаад байгаа юм шүү. Тэгээс, guys, яг өнөөдөр юу яа шүү. Аа, юуныхан бичлэг болно ш. Энэ тоглоомын admin abuse-аар орсон бичлэг хийнэ. Яа. Бас амар гацж байна. Энэ амар энэ guy одоо өөрөө тоглохоор хэр амар гацдаг болоо. Хоёр моёр давхарт юм байна уу? А, байхгүй. Гэтэ энэ хакер юм бах та. Гэснээс. За за, юу яа? Гэрлэг очцгоё. Нэг жижиг гэрээс зүгээр тайвар тэр бумыг олж штэ, залуу минь. Elon Musk, би чамаас баян гэж, энэ манай гэр биш шүү дээ. Гэрлэг яаж авах юм? Юу нэг аа, энэ шүү дээ. Энэ товч нь алга болоо наацсан. Тэгэхээр гайхлаа. За, чи ч яах вэ? DJ-г нэг цалинтай л crypto kid бол зүгээр криптогоо мөнгө олгоол, энэ хакер бол мөнгө хакердаа л. Тэ. Хаан бол тэгэл улсынхаа татрыг аваад, энэ болохоор хөлсний алуурчныхаа цалин аваад, энэ болохоор одоо сакс тоглоод тэгээд мөнгө авч байгаа юм шиг шүү дээ. Энэ одоо 6 am гэж хэлээд, энэ 6 am kit юм бах та. Гэтэ мөнгө нь амарсан, хаагад нь амарсан. Сонио харагдуулаад байна. Чи юм бэ? Чи нөгөө маркер нөлөө ямар юм ч лээ дээ. А, маркер. Үүлэн доор 8 хангин. За. 300 тэрбум уг нь би арай гэж олж молоод байгаагүй лүү. 300 тэрбум ийм хурд яачих юм бах та. За, 3.5 к rebirth. За. Хакер, за, mate яач ба. Оо, яана. За, guys, алиг авах чилаа сая. За, ич sorry орё. Мафиа, аа, саяны guy чинь мафиа boss гэдэг юм биш үү, guys. За, Royal King, за, эдэр ч явах вэ тэгээд. Corrupted hacker-ийн дээр бүр Rockstar гэвэд юм байна. За, Tix-Man. Энэ жинхэнэ God guy шүү. Энэ жинхэнэ OG guys э. Mr. For энэ компьютерний ард сууж байгаа хүмүүс надад бол амар гоё санагдаж байна. Тэгээ би яг ингээ компьютертэйнуудын, guys, би тэгээ base амар гоё болгоно. Яг гоё ингээ юмнуудын ялгаа те. Одоо компьютертэй guy ууд ингээл энэ босоогоор гэж чамд суудлахгүй суугаа. Суугаа. Би чамд хамгийн их мөнгө олж байгаа шүү. Зас ингээ store болох юм. Энэ арай сонир байна. За, энэ бол тэгэл тэгэл DJ хийгээл, тэгээ гараа тасартлаа DJ хийгээл, тэгэл надад мөнгө олж ирж байгаа. Бизнесмен, guys. Энэ бол бизнес, энэ нэг жижигхэн нэг бизнес зүгээр те, бүр 100 секундэнд энэ газарт бүр секундэнд, секунд тутамд аагүй яа. За, одоо яг гоё лээ. Хүмүүс яг хүмүүс нэг хэдэн 6, яа, fuck. Нэг хэдэн минут бол нэг юу ч хийхгүй тэгэл залхуураад нусаа гажуулаад нусаа идэлж юм бол энэ нэг жижигхэн base. Тэгээ танаа гэрээс жижигхэн base. Зөв шууд те, бүр 2 чам 1 минут ингэж хийж яхад зүгээр л тэрбум долларыг бол секундэд л олно шүү дээ. За, тэгээд, за, тэгээ ер нь бол иймэрхүү. Yeah. Yes, this real man. Жихан хэлж надад. За, 10к тай болсон. Энүүгээр ч одоо юу хүрэх юм дээ гэж. Mr. Flame ер нь бол хамгийн амар нь. Энэ бол Galaxy God Pay to Win. Хин ч авахгүй. За, тэгээд Corrupted hacker бол надад хамгийн амар амар гайхалтай юм. За, тэгээд Corrupted hacker чи бүр 50к байсан юм шүү дээ. Тэр 15к. За за. Тэгээ юу ч гэсэн аа, ер нь бол, за, одоо надаас ярилцлага авахыг хүсвэл хүс авъя шүү зөө. Би бол дуртай арга авна. За, одоо энэ Одоо энэ shop-ны guy шүү дээ. Одоо энэ надаас ярилцлага авч байгаа шүү. За, та яаж секунд тутамд их маш их хэмжээний мөнгө олдог болсон бэ? Туршлага. Би арай жаах хичээл яагаад энэ да. Юу л хийгээд энэ да би. За за. Тэгээд энэ яг яа гэм болоо? Энэ чи одоо худалдаж авд юм бах та. Энэ floor 1 гэж. Аа, энэ floor гэ энийг чи мэдгүй байсан. Энэ чи base-ийг ингэж олон болгох юм бэ штэ. Аа, за. За, тэгэл иймэрхүү л юм байна да. Тэгээд өмнөх бичлэгнээс те бүр өөр болсон юм гэх юм бол энэ guy-г авлаа гэд хэллээ. Бас энэ DJ-ийг авлаа. За, тэгээд ер нь бол хэдүүлээ бичлэг болгон дээр ахиж ахиц дэвшилтэй явж байгаа. Тэгээ бас хүмүүсийг харж байгаа. Энэ бас надтай адилхан нэг хакер, нэг муу хакер авчаад яас улаан base-тэй болсон guy байна. What the fuck? Энэ юун баахан мафия босс. Эн чинь тийм их мөнгө олохгүй шүү дээ. Яа, энэ хүний одоо өөрийнх нь сонирхол юм да тий. Гэтэ энэ base-ийнхаа яг хоёр давхар руу яг яаж гарт юм болоо хүмүүс. Хүмүүс бас одоо энэ тоглогч тий. Жохо ойлгомжгүй хийцэн юм шиг байна. Гол нь тэгээд юу гэх юм те. За, тэгээд ер нь бол өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү байлаа. Би баг зүгээр нэг хэдийн нэг гачин юм ярьсараа л дууслаа. Тэгээд DJ Crypto Bro-г авчаал яа да бичлэгээ дуусгаа да. За, Crypto Bro-г авал авахар болсон. Crypto Bro Crypto Kit-тэй хамт байх хэрэгтэй мэдээч. Хүн болгон хүсэж байгаа. За, Crypto гэдэг яг урд нь. Биш ээ, Crypto Bro-г. За. Энэ бүр бүр том юм биш энэ чинь. Та нар жоохон сууж хийлдэ guys. Тэ. Энэ тоглоомын админ абист нь би орно шүү guys. Тэгээд яа. За, тэгээ бичлэг таалагдсан бол like болон subscribe дараа. Нэрэ guys, тэгээ та нар хурдан өгчхийн тулд зүгээр нөбиний пицца нинийга нөба биш ээ, нөб шүү дээ. Нөба аваад хийгэрээ зөө. Тэгээ би дараагийн бичлэгэн дээр хоёр давхар болцсон чи явах юм билүү те. За, тэг bye.